Монцам агентлаг мэдээлж байна. Оюутлагын үнийн уурхайн бүтээн байгуулалтын үйлдвэрлэлийн амны барилгын ажил амжилттай дусчээ. Тус бүтээн байгуулалтыг хүлээж авах ёслолын ажиллагаанд бүтээн байгуулалтад гар бие оролцсон үндэсний компаниуд, уурхайчид болон албаны бусад зочид төлөөлөгчид оролцлоо. Үйлдвэрлэлийн амны уулын нэвтрэлтээс эхлээд газрын гүнд шаардлагатай тоног төхөөрөмжүүдийг байрлуулах, барилгын үсэр бүтээн байгуулалтын ажлыг дуусгахад нийт 3 жил 4 сарын хугацаа орлоо. Оюутлагын гүний уурхайг бүрэн цогцлох гол алхам болох ийм чухал хийгээд нарийн дэд бүтцийг барьж дуусгахад үндэсний 50 орчим компани 2500 хүн 2.6 сая цаг аюул ослоос ангид ажиллаа. 1284 метрийн гүн бүхий үйлдвэрлэлийн үндсэн амаар хүн болон ачаа тээвэрлэж, мөн хүдрийн чулуулгийг газрын гадар руу гаргана. Үйлдвэрлэлийн амны бүтээгдэхүүн тээвэрлэх үргүүр нь 60 тонны даацтай ачаа тээвэрлэх 2 хоног 59 км цаг буюу хамгийн дээд хурдаараа өдөрт 28,000 тонн хүдэр тээвэрлэх хүчин чадалтай дэлхийд томдоо орох Койпеган татлагт үргүүрийн системтэй. Нэг дор 300 хүн тээвэрлэх боломжтой үйлдвэрлэлийн амны үргүүрийн ган татлаг суурилуулах ажилд 500 орчим хүн оролцож 23 хоногийг зарцуулсан нь энэ төрлийн ажлуудаас дэлхийд хамгийн өндөр бүтээмжтэй аюулгүй хийсэн угсралтын ажил болсон байна. Үйлдвэрлэлийн амны уулын нэвтрэлтээс эхлээд газрын гүнд шаарлагтай тоног төхөөрөмжүүдийг байрлуулах, барилгын бүтээн байгуулалтын ажлыг дуусгахад нийт 3 жил 4 сарын хугацаа оржээ. Нийтдээ бол 3 жил 4 сар хугацаа зарцуулсан. Тэгээд 2.6 сая хүн цаг, ойролцоогоор 2500 ажилчид, 50 гаруй Монгол компаниуд орж ажиллалаа. Тэгээд өмнө Монгол баригдаж байгаа дэлхийд одоо олон улсаас яригдахаар юм бүтээн байгуулж тохон төхөөрөмжтэй би гар бийж ажилласандаа их таатай байна. Тэгээд бас Монголыг төлөөж оролцсондаа бас их бахархж байна. Үйлдвэрлэлийн ам бүрэн ашиглалтад орсноор илүү олон хүн материал, тоног төхөөрөмжийг гүний уурхай руу тээвэрлэж, бүтээн байгуулалтын ажлыг түргэсгэж, илүү хэмжээний чулуулгийг гүний уурхайгаас гаргаж, хүдрийн биетэд нэвтрэх боломжийг ахиулах юм байна. Оюутлагын бүтээн байгуулалтын талаар уул уурхай хүнд үйлдвэрийн сайд Сумья Базраас тодруллаа. Ашгийн төлөө бизнесийн зарчмаар нь энэ төсөл бүрийг бүл явуулах ёстой. Оюутлагын төсөл бол манай уул уурхайн салбарын нэг л төсөл. Давналхой, оюутлагын асах, салхи. За тэгэл эрдэнэт одоо өөр юу гэдэг газрын ховрын тийм маш олон одоо ирээдүйдтэй төслүүд бол манай улсад бий. Тэгэхээр зардлын хэтрэлтээр засгийн газрын байр суурь бол хүрэн мэдээж аль болох бид нар бага зардлаар их хэмжээний ашиг олохыг хүрэн зорилгоо болгож явна шүү дээ. Тэгэхээр 66% одоо хэлцрийн ширээний ард урсан дараагаар тэр хувийн нийлүүлэгчдийн зээлийн санхүүжилтийн их үсрийн одоо лайбер 6.5 дээр юмхан лайбер зээлийг хувь хоёрөөр болох татварын асуудлыг яралтай зохицуулж шийдэх. Дахиад дээрэс нь бид нар эрчим хүчний их үсрэл буюу цахилгаан станцын асуудлыг хугацаанд нь оруулах хэрэгтэй. Одоо хугацаа нь хойшлоод байгаа учраас бас цаг хугацаанд болж байгаа юм зүйлүүд байгаа. Техник эдийн засгийн үндэслэлийг бид нар одоо дахин одоо боловсруулж өргөжүүлж дэвшүүлэх тал дээр зардлын хэтрэлт тал дээр нь бас давхар одоо бас энэ уул техникийн нөхцөл мэрэгчлийн төсөлд хүмүүсээ одоо оруулаад нөхцөлөө бас зөв одоо оруулах хэрэгтэй гэсэн иймэрхүү зүйлүүд бол цааш тавд хийгдэх юм аа. Тэгэхээр ажлын хэсэг байгуулагдсан ажлын хэсэгтэр нарийн одоо үр өгшөлт бол их хурлын тэр хэвээр тогтоолын дагуу бид нар үр өгшөлт чиг үүргийн хүрээнд бол одоо бүрэн одоо ажиллаа бол явуулна гэж бодож байгаа. Засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга оюун эрдний ахалж буй ажлын хэсэгт уул уурхайн хүнд үйлдвэрийн яам, сангийн яам, байгаль орчин аялал жуулчлалын яам, эрчим хүчний яамдын сайд нар багтаж байгаа юм байна.